Хөл хөдөлгөөн ихтэй Тайландын Бангкок хотноо цочирдом нэгэн эмнэлт хэрэг хитгэн хонгийн өмнө гарав. 6 хүн хамтдаа баяр хөөртэй аялж байсан ч нэгэн шөнийн дотор бүгд мөн хусыг үзжээ. 2024 оны 7 сарын 16-ны өдөр Тайландын нийслэл Бангкок хотын төвд байрлах нэгэн тансаг зочид буудлын өрөөнөөс бөөндөө өгсөн цогцоодыг олсон ба мөрдөн байцаалт явцад бүгд хордож өгсөн болох нь тогтоогджээ. Энэ хэрэг Тайландын нийгмийг цочирдуулаад зогсохгүй олон улсын хамтын нийгэмлэгийн анхаарлыг татсан. Тайландын хэвлэл мэдээллийн хэрэгслүүд ихэндээ энэ мэдээг бүлгээрээ буудуулсан хэрэг хэмээн буруу нийтэснээс болж энэ үйл явдал олон нийтэд таашаа ойлгогдож мөн энэ чинээгээрээ олонний анхаарлыг татан халуун сэдэв болов. Мөрдөн байцаалтын ажиллагаа гүнзгийрэх тусам шунал зөвхрөл уралтын тухай түүх аачмаар гарч ирэв. Хэрэг гарсан өдөр зочид буудлын ажилчид өрөөнүүдэд ээлжид үзлэг хийж байхдаа 7 давхрын зочны өрөөний хаалгыг түлхэн онгойлгоход аимшигтай дүр зураг тэднийг өгтөв. 6 цогцос өрөөгөөр тархсан байсан ба зарим нь хоолны ширээний хажууд, зарим нь үүдэнд, зарим нь унтлахын өрөөндөө хөвдөж байлаа. Нас барсан хүмүүс маш их өвдөлтийг мэдэрсэн мэт царайны хувиралтай амнаас нь хөөс сагж. Амьдралаар дүүрэн буцалж байсан энэ өрөө үхлийн үнрээр дүүрхэн тэрэ. Амиа алдагстын дунд 3 эрэгтэй, 3 эмэгтэй байгаагийн 2 нь Вьетнамын Америк, 4 нь Вьетнам иргэн байсныг урдчилсан мөрдөн байцаалтын явцад тогтоосон байна. Өрөөнд зодооны шинж тэмдэглэрээгүй хаалхан дотроос цоочтой байв. Хяналтын камерын бичлэгт сэжигтэй хүн орж гарч байгаа зүйл байхгүй байсан ч бүр хачирхалтай байв. Тэр өдрийн 14 цаг 17 минутын үед 5 хүн нэгнийхээ өрөөнд орж ирсэн нь хяналтын камерын бичлэгээс харагдсан. Мөрдөн байцаалтын явцад хэргийн тойм аажмаар тодорхой болсон байна. Энэхүү бүлэг хүмүүс тэрхүү буудалд 5 өрөө захиалсан байсан ба нийтдээ 6 биш 7 хүн байсныг тогтоо. Харин 7 дахь хүн хэрэг гарснаас 6 өдөр өмнө буюу 7 сарын 10-нд хилээр гарсан байж. 7 дахь хүнийг хэсэг хугацаанд сэжигтнэр тооцсон ч нас барсан хугацаанаас эрс зөрж байсан тул түүний сэжигтний бүртгэлээс хасв. Үнэн ихэвчлэн төсөөлж байснаас илүү харгас байдаг. Эдгээр бүх нарийн ширийн зүйлээс алуурчин энэ үхэгсдийн дунд байв уу гэсэн асуулт гарч ирлээ. Шүүх эмнэлгийн наривчлсан тодорхойлолт газар дээр нь гисэн дүн шинжилгээ мөрдлөгийн дараа цагдаа нар гол сэжигтэнг 56 настай Ширинэ Чонг хэмэгтэй гэсэн дүгнэлт гаргав. Тэрээр Америк Вьетнамын давхар иргэншилтэй эмэгтэй бөгөөд Тайландд олон удаа орж гарч байж. Хамгийн аимшигтай нь тэр алуурчин төдийгүй 6 цогцсын нэг юм. Өрийн дарамт Ширинэ Чонгийн ухаан санаг дарсан бололтой тэр хамт байсан найзуудаасаа мөнгө зээлэхийг хүссэн ч амжилтанд хүрээгүй ба цөхрөл уур хилэндээ хөдлөгдөн энэ аимшигт өшөө авалтыг төлөвлөжээ. Аллаг болсон шүн Ширинэ Чонг хамтрагчдийнхаа ундаанд цианид хийсэн байж магадгүй байв. Үлдсэн 5 хүн эдгээр ундааг сэжиггүйгээр уусан буюу үхлийн хорыг залгисан. Дараа нь хүн бүр хордсон эсхийг баталгаажуулсны дараа Ширинэ Чонг илүү өндөр тунгаар цианид дууж амьдралаа дуусгав. Энэ хэргийн мөрдлөгөөр илэрсэн нарийн ширийн зүйлс. Ширээн дээр хоол хүнсийн ихэнхэнд хөндөгдөөгүй байсан ч ундааны аягнаас үхлийн аюултай цианид илэрсэн байна. Амиа алдсан хүмүүсийн 2 нь хаалганы дэргэд унсан бөгөөд тэдний байрлалаас харахад тэд тусламж хүсэх гэж оролцсон боловч эцэст нь бүтлгүйтсэн байна. Унталгын өрөөнд үгсэн 2-ын хувьд биеийн 5 гүрхэд орлуу очих замдаа унсан гэж таамаглав. Эдгээр бүх нарийн ширийн зүйлс нь хохирогчдын эцэг мөчид цөхрөнгөө барсан тэмцлийг харуулсан зүрх шимжрүүлсэн дүр зургийг зурдаг. Энэхүү хэрэг нийгэмд өргөн хүрээний хилэлцүүлэг өрнүүлсэн, олон хүн Ширинэ Чонгийн зан авирыг буруушааж байгаагаа илэрхийлж, ямар ч бэрхшээл тулгарсан ч бусдыг болон өөрийгөө хит их зовоож болохгүй гэж үзэж байна. Мөн энэ үеэр зарим иргэд хөрөнгө оруулалтын орчин эдийн засгийн дарамтын талаар санаа зовж байгаагаа илэрхийлж, хөрөнгө оруулалт хийхдээ болгоомжтой байхыг уриаллаа. Алуурчин хамт аялж байсан найзуудаа тэнд цуглуулсан ба бүгд 45-аас 56 орчим насны дунд иргэн насны хүмүүс байлаа. Цагдаа нар Ширинэ Чонгийг бусдаасаа хөрөнгө оруулалт хийх мөнгө хүсгээр цуглуулсан байж магад гэж таамагласан. Энэ бүлэг хүмүүс анхандаа Японд аялахаар төлөвлөж байсан ч зарымх нь визний асуудлаас уулж тэд Тайландыг сонгосон байлаа. Өөр өнцгөөс харахад энэ хэрэг орчин үеийн нийгэмдэх хүмүүсийн хоорондын харилцааны эмзэг байдлыг харуулж байна.
эдийн засгийн сонирхолтой хөдөлгдөн хуучин найз нөхөд хормын дотор дайсагнаж магадгүй. Энэ нь бид материалын ашиг сонирхлын хажуугаар хүмүүс хоорондын эрүүл харилцааг хадгалах зөв үнэт зүйлсийг төлөвшүүлэхэд анхаарах ёстойг сануулж байна. Нэмж дурдхад энэ хэрэг үндэстэн дамсан гэмт хэргийн мөрдөн байсаалтын нарийн төвөгтэй байдлыг илчилсэн. Хэрэгт холбогдсон хүмүүс өөр орнуудаас ирсэн тул Тайландын цагдаа нарт байцаалтанд нь ихээхэн бэрхшээл учруулсан. Мөн өдрийн өглөө Америкийн нэгдсэн улсын холбооны мөрдөх төвчөний ажилтнууд хэргийн газарт очиж мөрдөн байцаалт явуулсан байна. Тайландын ерөнхий сайд Ситхакул хэлэхдээ талигаачдын хоёр нь Вьетнам хэдийч Америкийн иргэн байсан тул энэ нь хэвийн үйлдэл юм. Мөн Тайланд дахь Вьетнамын элчин сайдтай хамтран ажиллаж байсан гэж мэдгдсэн. Тайландын цагдаагийн газрын үр дүндээ мөрдөн байцаалт нь магтаал сайшаалтай боловч олон улсын шүүхийн хамт ажиллагааны талаарх хүмүүсийн сэтгэхийг өдөөсөн. Хэдий хэрэг шийдэгдэж байгаа ч олон асуулт хариултгүй хэвээр байна. Жишээлбэл Ширина Чонг цаанадыг яаж олж авсан бэ? Тэр юр бусын зан авир гаргаж байсан уу? Бусад таван хохирогч түүний бүтэлгүй хөрөнгө оруулалтанд үнэхээр холбоотой байсан уу? Гол сэжигтнүүд амьд байха болсон тул эдгээр асуултын хариултууд хизээч мэддэхгүй байж магадгүй. Энэ хэрэг бидний хувьд бас нэгэн сэрэх тохиоо байж болох юм. Энэ нь эдийн засгийн дарамттай тулгарсан үед бид ухаалаг байж, хууль ёсны шийдлийг илэрхийлэх ёстойг сануулж байна. Энэхүү эмгэнэлт явдлын хохирогчдын арга ирэхэнд ямар их зовлон учруулсныг үл тоомсорлож болохгүй. 6 гэр бүл ойр дотны хүмүүсээ нэг шөнийн дотор алдаж, тэдний зовлон шанал санаанд багтамгүй. Нийгмийн бүх салбар эдгээр гэр бүлүүдэд илүү анхаарал халамж тавьж, энэ хүнд хэцүү үеийг даван туулахтан туслах ёстой гэж Вьетнамын талаас мэдэгдэл гаргав. Энэ Тайландын зочид буудлын хордлогын хэрэг бол аймшигтай эрүүгийн хэрэгтүүдийгүй хүний мөн чанар шунал цөхрлийн эмгэнэл юм. Өөрийн амьдралыг эрхэмлэн ухаалаг ажиллахыг сануулж, нийгмийн асуудалд анхаарч, илүү эв найртай эрүүл нийгмийн орчинг бүрдүүлэхийг сануулж байна. Зөвхөн ийм байдлаар л үнтэй төстэй эмгэнэлт явдал дахин гарахаас зайлсхийж, амьдралыг сайхан болгож чадна гэж Тайландын сошиалаар мэдээ цацагдж байна. Ер нь одоогийн хурдцтай хөгжиж буй ирэн үед бидний хүн нэг бүр янз бүрийн дарамт сорилтуудтай тулгардаг. Гэхдээ амьдрал үнцэнтэй бөгөөд ямар ч бэрхшээлийг сэтгэл хөдлөлөөр хит туйшралаар дарах гэж оролдох нь үнцэнтэй зөв зүйл биш гэдгийг бид санах ёстой. Хүн зовлон даадаг гэх үг хоосон үг биш. Ямар ч зүйл цаг хугацаатай, саад бэрхшээл мөн аз жаргалч өөрийн хугацаатай. Тэр болгонд бид сөхрөхгүй байж чадах нь хүнгээч амьтанд ирсэн хувь тавилан. Амьдрал тэр чигтээ жаргал биш, бас үншигээ тэр чигтээ үрдийн зовлонч бас биш үлээ. Бидний цөөхөн хүмүүс бусдын асуудлыг ч нэг тунгаан бодож, мөн хүнд хэцүү нөхцөлд тосломж ирэн хайц сурж, илүү ойлголцол хүртээмжтэй нийгмийг бий болгохын төлөө нэгэндээ үргэлж гараа сунгаж байх хэрэгтэй ажээ.